Сайн байцгаана уу, эрхэм үзэгчид, та бүхэндээ мягмар гарагийн мэндийг айлтган дэвшүүлж байна. Төв мэсийн DBS телевизийн мэдээний албаны хамт олноос орой бүр бэлтгэн үзүүлдэг Төв мэсийн мэдээллийн хөтөлбөрийн ээлжийн шинэхэн дугаар үзэгч та бүхэнд хүрэхэд бэлэн боллоо. Хөтөлбөртөө анхаарлаа хандуулна. Тэр нэг ажилтнаар Дархан сумын 14 дугаар хувиа. За, өнөөдөр Дархан сэлэлтийн цахилгаан төвийн сүлжээ овжаад компани Дархан уулын онцгой байдлын газар хамтарсан одоо галуу аюулгүй байдлын урьдчилан сэргийлэх хянан шалгалтын өдөржин дагуу ажлыг зохион байгуулж эхэлж байна. За, өнөөдөр Галбар унтраах 22 дугаар ял авагчид Дархан сумын 15 дугаар багаар Дархан сэлэлтийн цахилгаан төвийн сүлжээ хувьцаат компани техникийн ажилчид болон 15 дугаар багийн нийтийн барь болон барак бариу дээр бол хянан шалгалтыг зохион байгуулна. Иргэд бол одоо 500 оны галын аюулгүй байдлыг хангаж, за цахилгаан хэрэгсэл ашиглаж байгаа иргэд аж ахуйн нэгж байгууллагууд бол цахилгаан хэрэгслийнхаа ашиглалтын заавартай сайтар танилцаж, ашиглалтын зааврын дагуу цахилгаан хэрэгслийг ашиглах, за гадна монтаж болон дотор монтаж мэргэжлийн байгууллагаар гүйцэтгүүлэх, мэргэжлийн байгууллагаас өгч байгаа заавар зөвлөмжийг дагаж цахилгаан хэрэгслийг ашиглах шаардлагатай байна. За, үүдний үлдэрж эхэлж байгаа бол холбогдуулан пеншн 100 галын аюулгүй байдалтай холбогдолтой, цахилгаан хэрэгсэлтэй, халаах хэрэгсэлтэй холбогдолтой гал тэмрийн тоо өсдөг. А энэ дээр бол иргэд өмнө анхаарч мэргэжлийн байгууллагаас өгч байгаа зөвлөмжийг дагаж ажиллах шаардлагатай байна. За, мөн дээрээс нь цас хорж цаг үеийн нөхцөл байдал хүндрэлж байгаа холбогдуулаад мэргэжлийн байгууллагаас өгч байгаа сэрэмжлүүлэг мэдээллийг сайтар танилцаж, цаг үеийн нөхцөл байдал хүндэрсэн үед бол баталгаатай зам гарцаар явахгүй байх. За, малыг ойрхон бэлчээх, автомашин техник хэрэгслийн бэлэн байдлыг хангаж, шатахууны нөөцийг хангаж хөдөлгөөнд оролцох шаардлагатай гэдгийг онцгой байдлын газраас бол зөвлөж анхааруулж байна. А энийг зохион байгуулж байгаа онцгой байдлын газар Дархан сэлэнгийн цахилгаан түгээх сүлжээ хувьцаат компани ажилчид болон багийн судалгааны ажилчид тухайн заасан хэсэгт судалгааны ажилчдын хамт айл өрхүүдээр явж хяналт шалгалт хийх тул иргэд та бүхэн тухайн албан хаагчид ямар нэгэн хүндрэл бэрхшээл учруулахгүйгээр галын аюулгүй байдлаа шалгуулахыг уриалж байна. Одоо жил болгон зохион байгуулдаг галын аюулаас урьдчилан сэргийлэх үзлэгийг энэ жил одоо ингээд эхэлж байна. За, энэ удаагийн галын аюулаас урьдчилан сэргийлэх үзлэгээр бол ихэвчлэн нийтийн орон сууц буюу биднүүсийн хэлж сайнснаар барак байруудыг хамруулж байгаа. За, энэ барак байруудад байрлаж байгаа хүнсний дэлгүүр, иргэдийн орон сууц, гэр байшинд одоо цахилгааны галын аюулгүй байдал нь хэрхэн хангагдсан талаар энэ удаагийн үзлэг хийнэ. За, үзлэгээр илэрсэн зөрчлийг галт түймрийн хяналтын улсын байцаагч болон онцгой байдлын газрынхантай багийн дүүргийн нийгмийн ажилтнуудтай хамтраад илрүүлээд энэ зөрчлийг арилгуулах тал дээр 72 цагийн хугацаатай мэдэгдэл өгч ингэж ажиллах юм. За, энэ мэдэгдлийн хүрээнд одоо иргэд хэрэглэгч нар маань өөрсдөө тухайн өөрийнхөө цахилгааны монтаж гэмтэл зөрчилтэй байгаа зөрчлөө арилгана. А ингээд хэрвээ арилгаагүй нөхцөлд бол эрчим хүчээр хязгаарлах хүртэл ийм арга хэмжээ авдаг учраас иргэд маань энүүн дээр нэлээд ач холбогдол өгөөрэй. Та өөрийнхөө гэр орон байрны цахилгаан монтаж маань хэр найдвартай байна уу гэдгийг сайн шалгуулаад зөвлөгөө аваад ямар ямар засвар үйлчилгээ хийх үү гэдгийг иргэд маань өөрсдөө асууж авах юм бол энэ үзлэгийн ач холбогдол оршиж байгаа юм аа. Дарханчууд та бүхэндээ өдрийн мэндийг хүргэе. DBS телевизийн хамт олон яг одоо ширээнд Дархан 380 буюу яг модерн Намаацын замын эсрэг талд байрлалтай. За, бидний мэддгээр хуучнаар Good Price дэлгүүрийн байранд цоо шинээр нээгдсэн Mason Home Boutique дэлгүүрээс мэдээлэл үзүүлэх гэж байна. Mason Home Boutique дэлгүүрийн хамгийн гол баримталдаг зорилго зарчим бол Дархандаа түгээмэл олдоод байдаггүй. За, бүгд найрамдах Солонгос улс болон Гуанжугаас оруулж ирдэг танд хэрэгцээтэй хамгийн тансаг, хамгийн чанартай гэр ахуйн олон төрлийн бараа бүтээгдэхүүнийг оруулж ирэхийг зорио ажилладаг юм байна. Ингээд Mason Home Boutique дэлгүүрээс үзэгч та бүхэн Дарханаасаа тэр бүр олоод байх боломжгүй ямар ямар бараа бүтээгдэхүүн байгааг одоо бүгдээрээ сонирхоцгооё. Mason Home Boutique дэлгүүрийн хамгийн онцлог бараа бүтээгдэхүүн бол та бүхний харж байгаачлан за Хятадын Гуанжу хотод үйлдвэрлэгддэг, за гадны олон улсын зах зээл дээр гаргадаг бүх төрлийн үнэртүүлэгчүүд байгаа. За, эдгээр үнэртүүлэгчүүдийн хамгийн гол онцлог давуу тал бол та мэдээж нэгдүгээрт Дарханыхаа аль ч бусад дэлгүүрээс хайгаад олохгүй түгээмэл байдаггүй гэсэн үг. За, хамгийн гол нь хамгийн багадаа 3-аас 5 сар мөн түүнээс дээш хугацаанд ашиглах боломжтой. За, олон сар ашиглагддаг хамгийн гоё тансаг үнэртэй. Яг таны хайж байгаа олон төрлийн үнрүүдийн өргөн сонголттой гэдгээр онцлогтой байгаа. За, гэртээ ашиглаж болно, оффистоо ашиглаж болно, мөн автомашиндаа ашиглаж болно гэх мэтчлэн олон сонголтууд таныг хүлээж байгаа. За, мөн нэг давуу тал нь хэрвээ та шинэ айл өрхт очих гэж байгаа, за найзындаа, ах эгчиндээ айлчлах гэж байгаа болвол за айл өрхөд ингээ гоё те савлгаа нь маш гоё харагдаж байгаа биз, бэлгэнд өгөхөд тохиромжтой байгаа. Одоо жишээлбэл энэ ингээд өөрөөсөө ийм мэндчилгээний цаастайгаа ирж байгаа гэсэн үг. Та мэндчилгээний цаасан дээрээ за хөөрхөн өөрийнхөө сэтгэлийн үгийг, баярын үгээ бичих боломжтой. Мөн дээрэс нь гаднаа ийм гоё сав баглаа боодолтой маш гоё тансаг байдлыг илэрхийлж байгаа гэсэн үг ээ. За, үнэртүүлэгчийн тухай дотроо лаатай яг ийм одоо чулуутай буюу тосон одоо тусаалгатай ашиглах боломжтой гэсэн сонголтууд байгаа маань. За, жишээлбэл энэ харагдаж байгаа яг энэ харагдаж байгаа тосон түрхлэгээ дээрээс нь тусаах юм бол чулуун дээрээсээ маш гоё үнэр ялгарна, дээрээс нь энэ таны гэр одоо тий офис чинь маш гоё сувенир болох боломжтой гэсэн үг. За, яг энэ харагдаж байгаагаа та бүхэн энэ хайрцагтаа хийгээд энэ хөөрхөн мэндчилгээний цаасан дээр үгээ бичээд бэлгэнд өгөхөд тохиромжтой байх нь байна шүү. За, дээрээс нь та автомашин одоо хэрэглэдэг болвол те өдөр тутамдаа та автомашиндаа ийм гоё тосон түрхлэгийн үнэртүүлэгчийг ашиглах боломжтой. Энэ доороо дахиад нэг запастайгаа ирдэг. Маш олон сар ашиглах боломжтой. Үнэхээр гоё таатай үнэртэй гэдгээрээ автомашины үнэртүүлэгч нь онцлогтой юм байна. Маш удаан хэрэглэдэг гэсэн үг. За, ийнхүү та бүхэн Mese Home Body дэлгүүрээс маш чанартай олон сар ашиглагдах маш тансаг одоо үнэртүүлэгчүүдийг өргөн сонголттойгоор худалдаа авах боломжтой. Дараагийн та бүхэн танилцуулж байгаа бараа бүтээгдэхүүн бол шилэн варнууд байгаа. Эдгээр шилэн варнууд нь үнэхээр гоё тансаг мэдрэмжийг төрүүлэхүйц сүүлийн үед тренд болж байгаа маш гоё гоё за шийдэлтэй, за загварын одоо сонголтуудтай байгаа. Хамгийн гол онцлог нь юу вэ гэхлээр эдгээр шилэн варнууд ердөө сонголт бүрээс цорын ганц нэг нэг ширхэг ирдэг учраас таны одоо авах гэж байгаа эсвэл бэлэглэх гэж байгаа вар чинь өөр хаа ч дахин давтагдахгүй гэдгээрээ онцлогтой байх нь байна. За, тэр бүр гадуур одоо дахин давтагдаад байдаггүй маш чанартай тансаг одоо гэр ахуйн бараа бүтээгдэхүүнээ хайж байгаа бол танд яг Mason Home Boutique дэлгүүр тохирох юм а гэдгийг та бүхэндээ дахин батлан харуулах гэж байна. За, Mason Home Boutique дэлгүүрт бол бүх төрлийн одоо шилэн эдлэлүүд, за дарсны хундуунууд, wine glass-нууд өргөн сонголттой байдаг юм байна. Та бүхэн харж байгаачлан тэр бүр одоо гадуур харагдаад байдаггүй маш гоё гоё тансаг загварын шийдэлтэй ийм гоё хундуунууд өргөн сонголттой ирсэн байна. За, дараагийн харуулах гэж байгаа бүтээгдэхүүн бүх төрлийн лааны сууринууд байна. За, ийм гоё орчин үеийн шийдэлтэй байна. За, ийм гоё шилэн шийдэлтэй маш гоё цэвэр цэмцгэр байдлыг харуулах үз байна. За, ийм бас ийм өргөн лаа одоо хэрэглэдэг бол ийм бас их өвөрмөц сонголттой өргөн одоо лаа хийдэг зориулттай лааны сууринууд байна. За, ийшээгээ болохоор та бас ийм хөөрхөн гэртээ ийм хөөрхөн чихэр амттан тавих гэж байгаа бол чихрийн тавгнууд хоёр одоо ширхэгтэй. За, дээрээ ингээ хоёр одоо давхар тавиуртайгаа те. За гэсэн олон төрлийн сонголттой байх нь. За, энэ болохоор бас их гадуур харагдаад байдаггүй. Мөн Mason Home Boutique дэлгүүр загвар бүрээсээ нэг нэг л одоо сонголттой ирдэг ийм гоё чихрийн болон амттангийн ийм одоо гурван давхар, хоёр давхар тавиурнууд бас өргөн сонголттой ирсэн байх нь байна. За, та бүхэн мэдээж Mason Home Boutique дэлгүүрт өөрийн биеэр хүрэлцэж ирээд харах юм бол танд хэрэгцээтэй таны хайж исэн өвөрмөц шийдлийг агуулсан маш гоё гоё чанарыг илэрхийлсэн бараа бүтээгдэхүүн өргөн сонголттой энэ мэтчлэн байгаа шүү. Одоо бүгдээрээ үргэлжлүүлээд дараагийн бараа бүтээгдэхүүнүүдийг нь сонирхоцгооё. За, одоо үргэлжлүүлээд та бүхэндээ Бүгд Найрамдах Солонгос улсаас оруулж ирдэг зөвхөн Mason Home Boutique дэлгүүрээс авах боломжтой ийм гоё бичих хэрэглэлийн одоо зүйлсүүдийг танилцуулъя. За, энэ болохоор ийм гоё сонирхолтой ийм тэмдэглэлийн дэвтэрнүүд байгаа юм. За, энэ жишээлбэл Том Жерритэй тэмдэглэлийн дэвтэр нь хараа ингээд нээхээр дотроо одоо хоёр болчдөг юм шиг юм салангад одоо хавтастай байгаа гэсэн үг. За, тэгснээ нэг талынхаа одоо хэсэг дээрээ болохоор ийм дөрвөлжин байхад нөгөө тал дээрээ тууштай одоо шугамтай байх жишээтэй. Доороо ийм гоё зурагтай. За, ер нь бол цаасны хувьд бол ийм гоё хүний бие дээлтэй хийгдсэн ийм гоё сонирхолтой цаастай байх жишээтэй. За, дээрээс нь за Солонгосоос оруулж ирдэг ийм бусад төрлийн пеналууд байна. Бүх төрлийн балнууд байна. За, гэх зэрэг хүүхэд залуучууд ялангуяа 10 жилийн хүүхдүүд оюутан сурагчид та бүхэн ирэх юм бол эндээс маш гоё нандин өөрийнхөө хайж байгаа бичих хэрэглэлийг олох боломжтой юм байна шүү. За, дараагийн бараа болохоор хүүхдүүдэд тохиромжтой маш гоё сонирхолтой бараа байгаа. Энэ болохоор ийм хөөрхөн зөөврийн мини спикер өөрөөсөө давхар микрофонтой ирдэг гэдгээр онцлогтой. За, мэдээж гар утастайгаа холбочихно, wireless-аараа холбочихно гэсэн үг. Тэгээ маш гоё ийм хөөрхөн чамин одоо загвартай хүүхдэд бэлгэнд өгөхөд бас их тохиромжтой санагдсан. Тэр хүүхэд багчуу та бүхэн бас Mason HomePod-ыг дэлгүүрт эцэг эхчүүдтэйгээ ирэх юм бол та нарын маань хөөрхөн хайж байгаа маш гоё онцлог ийм хөөрхөн чамин бараа бүтээгдэхүүн өргөн сонголттой байдаг юм байна. За, Mason HomePod-ыг дэлгүүрт за Япон улсын алдартай Uikku гэр ахуйн бүх төрлийн цэвэрлэгээний бараа бүтээгдэхүүнүүд өргөн сонголттой ирдэг юм байна. За, эднийх болохоор яг Mason HomePod-ыг дэлгүүрийн тухайд яг Uikku брендийн Дархан дахь албан ёсны дистрибьютор буюу албан ёсны борлуулагч болсон гэдгээр онцлогтой байгаа. За, жишээлбэл одоо хэдийнэ бас манай эмэгтэйчүүдийн танил болсон. За, сошиал орчинд бас бичлэгүүд нь яваад байгаа штэ. Маш одоо үр дүнгээ өгдөг цэвэрлэгч бодисууд байгаа. За, жишээлбэл пилта цэвэрлэгч байна, гал тогооны тос задлагч цэвэрлэгч байна. За, дээрээс нь сав өнгөлөгч бодис байна. За, аяга одоо болон жимс ногоо угаагчуд байна. За, хүнс хадгалах зип уутнууд байна. За, вакуум уут вакуумдагч байна. За, вакуум саван байна. За, дээрээс нь хөргөгчний үнэр дарагч байна. За, тугалган цаас, за нүдний шил арчигч гэх зэрэг. За, дурдаад байх юм бол маш олон төрлийн бараа бүтээгдэхүүн байгаа. За, мөн Uikku брендийн бас сүүлийн үед яг одоо үр дүнгээ маш сайн өгж байгаа гэдгээр онцлогтой болоод байгаа. Курткний одоо болон гутлын ийм салфеткнууд байна. За, ирмэг дээр нь одоо зах дээр нэг одоо хир бохирдол болчихсон байх юм бол маш амархан байдлаар арилгачихдаг үр дүнгээ өгдөг ийм гоё одоо бодиснууд өргөн сонголттой ирсэн байна. За, 0 цэвэрлэгч байна, бөглөө гаргагч байна гэх зэрэг. За, дээрээс нь дотуур хувцсны савангууд байна. За, дотуур хувцсны шингэн за бактерийн эсрэг үйлчилгээтэй ийм угаагч бодиснууд байна. За, энэ болохоор буйдан болон за автомашина одоо тий суудал цэвэрлэгч маш сайн үр дүнгээ өгдөг. За, дээрээс нь болохоор хувцас цайруулах нунтаг бай. За, таны одоо хувцас ямар нэгэн байдлаар өнгөө алдсан байгаа, цагаан хувцас чинь өнгөө алдсан байх юм бол энэ одоо нунтаг бол маш үр дүнгээ өгж байгаа гэж байгаа юм бүтээгдэхүүнүүд өргөн сонголттой ирсэн байгаа. Хамгийн гол нь албан ёсны дистрибьютор гэдгээрээ онцлогтой байгаа юм биш үү? Mason HomePod-ийн дэлгүүрт за та гэртээ хэрхэн тав тухтай байх боломжтой вэ? За, айл гэр гэдэг бол хамгийн гоё хүний өөр өөрөөрөө байх, тав тухтай байх боломжийг бүрдүүлдэг газар учраас Mason HomePod-ийн дэлгүүрийн нэгэн онцлог нь бол гэр ахуйн бараа бүтээгдэхүүнтэйгээ хамт гэртээ өмсөж болох бүх төрлийн гоё гэрийн хувцаснуудыг өргөн сонголттой оруулж ирдэг юм байна. За, энэ болохоор ийм гоё цэвэр даавуун материалтай, хөвөн зөөлөн материалтай, дээд зэргийн чанартай даавуугаар хийгдсэн мөн хөөрхөн суналт материалаар хийгдсэн ийм гэрийн хөөрхөн сарпан чигнүүд, за гэрийн хосоллууд, за унтлагын хувцаснууд гээд маш гоё гоё юм чамин болон одоо тав тухтай материалаар хийгдсэн ийм хувцаснуудыг өргөн сонголттой оруулж ирдэг юм байна. Та бүхэн бас бүсгүйчүүд маань ялангуяа өөрсдийн биеэр ирээд за Mason Home Boutique дэлгүүрээс гэртээ өмсөх боломжтой маш чанартай материалтай гэрийн хувцаснуудыг худалдан авах боломжтой. За, энэ хэсэгт болохоор гэртээ өмсөх боломжтой гоё гэрийн өмднүүд. За, энэ хэсэгт болохоор бас зузаан яг өвлийн улиралд тохиромжтой өмсөх цамцнууд ийм гоё чанартай материалаар хийгдсэн хувцаснууд өргөн сонголттой байна. Mason Home Boutique дэлгүүрт Бүгд Найрамдах Солонгос улсаас оруулж ирдэг маш сайн чанарын одоо алчуурнууд өргөн сонголттой байгаа. За, дотроо багцтай жижиг том одоо танд хэрэгцээтэй бүх төрлийн одоо алчуурнуудын сонголт байхаас гадна яг ийм гэрийн одоо ванны өрөөний болон үүдний ийм Солонгосоос оруулж ирдэг одоо шалавчнууд бас өргөн сонголттой худалдаалагдаж байна. Mason Home Boutique дэлгүүр нэгдүгээрт мэдээж чанарыг эрхэмлэдэг гэдэг утгаараа за хамгийн сайн чанарын одоо материалаар хийгдсэн за цагаан хэрэглэл хосоллуу мөн хөнжилнүүдийг бас оруулж ирдгээрээ онцлогтой юм байна шүү. Mason Home Boutique дэлгүүр нээгдээд удаагүй байгаа ч гэсэн дараа дараагийн удаа цаашдаа та бүхэндээ зориулаад IKEA брендийн олон төрлийн бараа бүтээгдэхүүнийг авчрахаар зорио ажиллаж байгаа. Мөн түүнчлэн одоо амьд цэцгийн худалдааг ч гэсэн дэлгүүртээ авчирна гэж зорио ажиллаж байгааг дуулгахад таатай байна. Та бүхний харж байгаачлан гэр ахуйд хэрэгцээтэй за буйдангийн бүтээлэгнүүд, за ийм хөөрхөн автомашиндаа хэрэглэж болон гэртээ хэрэглэж болохоор ийм хөөрхөн олбогнууд, ийм зузаан олбогнууд мөн сонголттойгоор ирсэн байгаа юм байна. За, үнэртүүлэгчийн бас нэгэн төрлийг та бүхэндээ харуулж байна. Энэ бол ууршуулагчтай амин тостой үнэртүүлэгч байгаа юм байна. За, энэ мэтчлэн та бүхэн Mason Home Boutique дэлгүүрээс олон төрлийн үнэртүүлэгчийг нэг дороос өргөн сонголттой худалдаа авах боломжтой. Мэдээж айл гэр болон бусад хамгийн чухал байх ёстой зүйлийн нэг бол мэдээж цаг болон календар байдаг. Тэгвэл Mason Home Body дэлгүүрт за сүүлийн үед тренд болж байгаа орчин үеийн шийдлээр бүтээгдсэн цаг болон календарын өргөн сонголттой байгаа. За эдгээр харагдаж байгаа зүйлийг та зөвхөн цаг гэж ойлгох боломжгүй. Яагаад гэхээр үүнийг та өөрийн сонголтоороо эсвэл календар эсвэл цаг болгон ашиглах боломжтой. Жишээлбэл энэ загварыг нь илүү онцолж хэлэхэд за энэ загвар маань доороо ийм хөөрхөн за name card буюу нэрийн утсуудыг хийх ийм боломжтой гэсэн үг. Офис дээрээ тавьчих юм бол та доор нь нэрийн утсаа хадгалаа. За дээд талын хэсгээ цаг болон календар болгож ашиглах боломжтой. За яг энэ хэсгүүд нь болохоор тоонууд нь яг ингээд солигдоод өдөр болгон танд цаг болон календарыг заах нь. Онцолж байгаа бүтээгдэхүүн болохоор Bluetooth speaker-үүд байгаа. Та бүхний харж байгаачлан эдгээр speaker-үүд нь таны гэрт болон оффист маш гоё сувенирийн зориултаар бас те зорилгоор ашиглах боломжтой, том болон жижиг. За харж байгаачлан хүүхдүүдийн дуртай, залуучууд охид хүүгүүдийн дуртай гээд маш гоё загвар хэлбэр хийцтэй ийм хөөрхөн Bluetooth speaker-үүд өргөн сонголттой Mason Home Boutique дэлгүүрт бэлэн худалдаалагдаж байна. За манай охид бүсгүүчүүд анхаарлаа хандуулаарай. Mason Home Boutique дэлгүүрт бүх төрлийн одоо ээмэгнүүд болон гоёл чимэглэлийн үсний хэрэглүүд өргөн сонголттой байдаг. За зөвхөн бас Disney-ийн албан ёсны Hello Kitty-гийн ийм гоё үсний хэрэглүүд боолтнууд байх жишээтэй. За мөн маш гоё одоо хэв шинж загварын ээмэгнүүд өргөн сонголттой байна. За зөвхөн Солонгос улсаас оруулж ирдэг ийм гоё гоё чанартай эдлэгээ даадаг ийм гоё үсний боолтнууд гоёл чимэглэлийн зүйлсүүдийг та бас Mason Home Boutique дэлгүүрээс авах боломжтой байдаг юм байна. Mason Home Boutique дэлгүүр та бүхэндээ өдөр бүр нээлттэйгээр өглөөний 10 цагаас оройн бүр 21 цаг хүртэл нээлттэй ажилладаг байгаа шүү. Та Дархан уул аймгаасаа тэр бүр хайгаад олох боломжгүй, гадуур түгээмэл худалдаалагддаггүй, чанарыг эрхэмлсэн маш тансаг сүүлийн үеийн хэв одоо шинж хийцлэлтэй олон төрлийн ийнхүү та бүхэн танилцуулсан Гэрээхон бараа бүтээгдэхүүнээ за шинэ Дархан 380 хуучнаар Good Price дэлгүүрийн байранд одоо шинээр нээгдсэн Mason Home Boutique дэлгүүрээс авах боломжтой байгаа шүү. Ингээд та бүхэн шинэхэн нээгдсэн дэлгүүрээрээ өргөнөөр үйлчлүүлээрэй гэж урьж байна. Үзэгч та бүхэнд орон нутгийн чанартай мэдээлэл танилцууллаа. Хоройдоо цаг агаарын мэдээлэлээ хүлээн авна уу. Үзэгч та бүхэндээ хүмүүсийн мэдээллийн хөтөлбөрийн мягмар гариг ээлжит дугаараа танилцууллаа. Маргааш шинэхэн хөтөлбөрөөр эргэн уулзъя. Баяртай үзэгчид ээ.